Ухаан сэтгэлийг баясуулах урлагийн сайхан, эрүүл мэндийг тэтгэх спортын сайхан, ирээдүйн амжилтыг хөтлөх эрдмийн сайхан. Өмнөговь аймгийн оюутан залуучуудын гурван сайхан сүлд модны наадам 2014 оны 12 дугаар сарын 27-ны 11 цагт Мишель Экспод болно. Ерөнхий ивент тэтгэгч Өмнөговийн оюуны хөгжлийн сан, хамтран зохион байгуулагч Улаанбаатар хот дахь Өмнөговь аймгийн залуучуудын холбоо, Төгс голомт төрийн бус байгууллага, Өмнөговь аймгийн нэгдсэн оюутны холбоо, Өмнөговь аймгийн нийгмийн ардчилал Монголын залуучуудын холбоо, Өмнөговь аймгийн ардчилсан залуучуудын холбоо, Өмнөговь аймгийн нийгмийн ардчилал Монголын оюутны холбоо. Урилгаар хар сарнайн Амра, дуучин Сэрчмаа, Батсайхан, Батсэнгэл, Гранд хамтлагийн дуучин Гантулга, Мөрөөдлийн театр болон бусад хамтлаг дуучид хүрэлцэн ирнэ. 10,000 төгрөгийн такса төлөөд iPhone 6 гар утсаа хожоорой. Гурван сайхан сүлд модны наадам дээр 12 сарын 27-нд бүгдээрээ уулзцгаая. Гурван сайхан сүлд модны наадамд Говь нутгийн залуучуудаа бүгдээрээ урьж байна. Дуучин Баярцэнгэл миний би тэнд бас хүрэлцэн очих болно. Нэг үчиг сайхан өнгөрүүлцгээе. Шинэ одноо хэмэрдэ сайхан бүгдээрээ зүрх сэтгэл хамтан угтацгаая залуучуудаа. Говийн цоглог залуусаа 27-ны 11 цагт Мишель Экспод урьж байна.